Замыг зөвхөн бие л хардаг. Хүүхдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх. 8 настай охиныг жип машинтай хүмүүс мөргөж бэртээсэн байна. Тэр хүмүүс маш чинээлэг байсан бөгөөд багахан хэмжээний мөнгө төлж зохих ёсоор ажилласны дүнд охины асран хамгаалагчид, өмгөөлөгч, мөрдөн байцаагчийг дуугүй болгожээ. Охин 2 сарын дараа хичээлдээ явж эхэлсэн ба энэ үед шүүх хурал нь боллоо. Хариуцагч болон түүний өмгөөлөгчийн мэдүүлгээс үзвэл охины биед ямар ч бэртэл, гэмтэл шалбархаа байхгүй, ухаан эрүүл, эмчид үзүүлсэн, сургалтын хэрэгсэл тоглоом авч өгсөн, Соробон сампингийн дугуйланд ч явж байгаа. Ер нь бол охины бүх байдал машин дайруулахын өмнөхөөс ч дээрдсэн мэт болоод ирлээ. Хариуцагч талд тавих асуулт байна. Та бүхэн нэхэмжлэгч талын дахин гаргасан нэхэмжлээс татгалзсан хэвээр байна уу? Эсвэл нэхэмжлэлтэй эвлэрсэн үү? Татгалзаж байна. Тэр үтхийг юу нэгж ойлгохгүй юм шүү. Хангалттай. Би танаа амьдыг тэрээр нөөдөн татгалуугүй. Бүх төлбөрийг хийсэн. Танай хүүхэд өмнөхөөсөө жирүүл болсон шүү. Охины эхээс асууя. Та нэхэмжлэл дээр нэмэх зүйл байгаа юу? Уг нь хүүхэд дайрсан хүмүүс таны ичгэл гарсан зүйлийг хийсэн л дээ. Гэхдээ бид таныг сонсож байна. Сургуультай явж л байгаа л да. Гэхдээ таныг сонсож байна. Гэхдээ манай охин Хараач та нар. Эдгээр юугаа хэлэхээ? Бид төрсөн. Эдний хүүхэд өмнөхөөсөө ч дээрсэн гээд байна. Нэг л хачин байгааг мэдсэн охины аав, ээж, улсын ялагч нарт хичнээн баримт гаргаж ирсэн ч шүүхийн шийдвэр гэмт хүмүүсийн талд ашигтайгаар эргээд байж байтал охины багш гэрчээр босож дараах үгийг хэлсэн байна. Шүүгч болон хариуцагч нарт хандаж хэлэхэд энэ охин аваарт орсноос хойш нэг ч удаа энийгээгүй. Сургуулийнхаа хүүхдүүдтэй бид ярилцаад дүүргийн цаг даргын дэмжлэгтэй сургуулийнхаа ойр орчмын замыг маш гоё ойлгож чадсан. Ингэснээр бид замын хөдөлгөөнд оролцохдоо маш аюулгүй оролцож байгаа. Харин гэхдээ бусад сургуулийн хүүхдүүд замын хөдөлгөөнд яаж оролцдог бол? Зам хөндлөн гарахдаа хэрхэн аюулгүй гардаг бол? Жолооч нар харин яг замаа харж явдаг уу? 2020 оны тон судалгаагаар 625 хүүхэд автослолд өртсөн. Үүний 53% нь гарсан дээр болсон. 543 хүүхэд хүнд бэртэж гэмтсэн. Харамсалтай нь 64 хүүхэд амнаас алдсан. 64 болохоор олон болохоор амар байгаа юм биш. Гэхдээ нэг ч гэсэн хүүхдээ амнаас юутай ч зөрүүлшгүй үнтэй. Би ажлаасаа хоцрох гээд яарад байна. Уучлаарай. Би банкор ажилтаа хүнтэй цаг тохирчихсон. Яарад байна. Анан фитнесийн цагтаа хоолцчихдэх үү? Жахан яарад байна. Дүүмэн чи юу асуугаад байна? Чамтай ярьж зогсох заав алга. Яарад холт. Тэгээд хүүхэд дайруулах гэж яардаг гэж юу? Замыг зөвхөн бие л хардаг. За, сайн байна уу танд энэ өдрийн мэнд хүргэе. за сайн байна уу та бүхэнд бас энэ өдрийн мэнд хүргэе. За. Одоо хоёлаа яг юуны талаар ярилцах вэ гэвэл хүүхдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн тухай танаас нэг бидгэн асуулт асуугаад ярилцъя гэж би бодлоо л доо. Санамсаргүй тохиолдол ч юм уу ингээд автослолд ороод ингэ дайрцсан ч юм уу гэдэг асуудлууд гардаг. Тэгээд тухайн хүүхэд тэр үедээ маш их ингээд сандралтай байдаг. Гэхдээ бас ээжээ гэж урилахаас өөр юу ч хэлж чадахгүй тэгэл яг тухайн айц нь байсаар л байдаг шүү дээ. Та энэ тал дээр юу гэж боддог вэ? За тэгэхээр хүүхэд гэдэг маань өөрөө 18 наснд хүрээгүй хүн бүрийг хүүхэд гэж байгаа тийм. Гэтэл одоо хэрвээ бид нар 17 настай хүүхдийг одоо бие хүн нас бие гүйтсэн ингээд харьцах юм бол бид нар өөрөө хүүхэд гэдгийг тодорхойлж тэр хүнийг яасан гадна гаргачих чинь гэсэн. Тэгэхээр 18 наснд хүртэл хүн бүр хүүхэд. Хүүхэд байна гэдэг маань хүүхэд маань өөрөө нас бие сэтгэл зүйн сэтгүүн онцлогоор бол бие нас бие гүйтсэн хүнээс бол өөр шүү дээ. Ямар нэгэн насанд хүрэгчд юм бол хараат байдал байдаг тий. Одоо гэр бүлийн сургуулийн мэн нийгмийн орчинд бол ямар нэгэн томчуудын
одоо хараа хяналтанд хамгаалтанд байх хэвээр ийм субъект гэж яддаг. Нөгөө талаар хүүхэд маань өөрөө нас идэхгүй онцлохоор бүрэн төлөвшөөгүй учраас нийгмийн харилцаанд оролцох, альва зүйлд оролцохдоо эцэг эхийнхээ одоо дэмжлэгтэйгээр асар хамгааллын дэмжлэгтэйгээр оролцох нь бол зайлшгүй. А гэхдээ хүүхэд мэдээжийн хэрэг хамгаалагдах бол зайлшгүй хэрэгтэй. Хамгаалах эрх нь бол нэг бүр дөрвөн одоо эрх байгаа шүү дээ тий. Хүүхдийн дээд ашиг сонирхол тийм ээ. За мөн нөгөө талаар хүүхдийн хөгжих эрх, хамгаалуулах эрх, хүүхдийн нийгэмд оролцох гэдэг маш чухал дөрвөн тулгуур эрх байгаа. Тэгэхээр энэний нэг нь бол яхаарахгүй хамгаалуулах эрх байж байдаг. Тэгэхээр хамгаалуулах эрх гэдэг маань хүүхдийг альва тийм үү бүх нийгмийн орчинд одоо бүх салбарт гэсэн үг. Бүх орчинд хүүхдийг альва дарамт, хүчирхийлэл, мүлжлэг тийм ээ. За тэгээ эрсдэлт нөхцлөөс урьдсан сэргийлэх, тэр хамгаалах, тэр үйл ажиллагааг цогцоор нарах хэрэгтэй байдаг. Гэтэл нэг талаараа урьдсан сэргийлэхийг хийхгүй байж бид нар одоо тухайн хүүхдийг хохирсныхан дараа нь хамгаалах үйлчлэг үзүүлэх асуудал огтонч биш. Наана нь яах вэ? Тэр хүүхдийг ямар нэгэн эрсдэлт учирчгүй, ямар нэгэн одоо хүчирхийлэлд өртгөө, ямар нэгэн дарамтанд өртгөө, хүүхдийн эрх зөрчигдөө гэдгээс бид нар урьдсан сэргийлэх нь бол гол зүйл гэж байдаг. А нөгөө талаар хүүхд мэдээж эрхэн зөрчигдөөд ирэхээр хамгаалт хүснэ тий. Тэр хамгаалтыг хин хийх ёстой байх юм бол төр, хувийн хэвшил, аж ахуй нэгж, иргэн бүгд язгуур эрх ашгийг хүндэтгэж тухайн хүүхдийн эрхийг зөрчихэд хамгаалах үүргийг хүлээсэн байна. Тэгэхээр ганцхан эцэг эхийн хувьд биш багш боловсон хүчний асуудал биш үү? Яах нь төр өөрөө хүлээж байна. Дээр нь хувийн хэвшил тийм үү? Одоо бүх салбарууд маань хүүхдийн язгуур эрхийг хүндэтгэх, хүүхдийн эрхийг зөрчгөөс хамгаалахад оролцох ёстой л гэсэн үг байна. Яг хүүхдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдөх юм бол бусад оролцооны эрх, хөгжих эрх, эрүүл мэндийн төсөм зөвшөлт авах, амьд явах эрх хүртэл зөрчиж магадгүй шүү дээ. Хүүхд өвчлөлтөө болоод амьд явах эрх, тэгээд нөгөө зам тээвэр, осол тийм үү, явгууны гарц, тэмдэглэгээ идэ байхгүй бол хүүхд замаар зорчихдоо яах вэ? Аюулгүй байдалд алдагдсан тий. Одоо зам тээвэр осолд хүүхдэд өртөж байгаа тоон судалгаа ямар гарч байгаа юм Монгол улсад дээр нь одоо зүгээр гудамжинд явж байгаад авто тээврийн осолд орох тийм ээ. Нэг бол одоо бүр цаашлаад тэр сургуулийн орчинд хүртэл аюулгүй байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл сургуулийн орчинд налуу зам нь байгаа мó, сургуулийн орчны одоо зохион байгуулалт ямар байгаа, стандартын дагуу байгаа мó, тийм ээ. Санд ширээн ямар байгаа, нойлын асуудал ямар, энэ бүх юм зүйл хүүхдийн сурч боловсрох хэрэгтэй чинь бас л холбогдоод гараад ирнэ. Тэгэхээр энэ бүх орчин чинь өөрөө нийлэхээр яах вэ гэхээр нөгөө хүүхдийн чинь тэр аюулгүй байдлыг хангаж өгөх хэрэгтэй байдаг байхгүй юу? Гэтэл бид нэр хүүхдийнхаа сурч боловсрох эрхийг эдлүүлж гинэ гэдэг нэг сайхан сургууль барьчдаг. Нөгөө сургууль нэг стандартын бус байж байгаа. Одоо тухайлбал орон нутагт та нар сумд байгаа сургуулиудыг мэднэ. Мөн одоо нийслэлийн ч гэсэн анхлагцсан дүүргүүдийн сургууль дээр бид нар хэн шалгалт үнэлгээ хийгээ явж байхад л гардаг жишээ байдаг шүү дээ. Инхээр нөгөө бүх эрхүүд хоорондоо уялдаа холбоотой харилцан хамааралтай. Тийм учраас бид нар хүүхдүүдийн бүх эрхийг эдлүүлэхийн төлөө л нэгтгэх ёстой л гэж хэлмээр. Тэн ярьж байгаа юмнаас ялангуяа яг хүүхдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх л хангаж цааш тийм бусад эрхүүд давхар хангагдаа явж идэг л гэж би ойлгож байна. Тийм. За ерөнхийдөө яг энэ ярьцлага өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд энэ бол богинохын хэмжээний одоо ярьцлагч гэсэн ер нь бол маш их үн цэнтэй хүүхдүүдэд хүрэхээр яриасан гэдэгт бол итгэж байна. Танд маш их баярлалаа. Хүүхдийн эрхийн тухай нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүст уриалаад нэг үг хэлээч. За тэгэхээр төр, хувийн хвшлийн байгууллагууд хүн бүр хүүхдийн ээлтэй орчныг бүрдүүлэхэд анхаарцгаая. Замыг зөвхөн бий л хардаг. Энэ том нүхийг хардаа. Энэ том нүх рүү жаахан хөвгт унаж бэртүүл хэн хариуцлага хүлээх вэ? Энэ нүхийг ухсан хүмүүс үү? Эсвэл засаж янзлаагүй замынх нь үү? Өөрөө гүйчд унчихсан жаахан охины буруу юм уу? Аль эсвэл бүр замын хажуу руу шахчихсан жолооч нарын буруу юм болов уу? Яг үүндээ замыг хүүхдүүд бид л харж явдаг. Замыг зөвхөн бий л хардаг. Хүүхэд хамгааллын тухай хууль 5-2. Хүүхэд эрүүл мэнд өсөж бойжих, аюулгүй орчинд амьдрах, хүчирхийллээс ангид байх эрхтэй.